Оройн төргийн хэмжигчтэй ам нээвэл зочны ярилцлага хийж байна. Энэ удаагийн шинээр бид Монгол улсын ерөнхийлөгч асан Цахиагийн ЭЛБЭГДОРЖтой уулзч ярилцж байна. Тэгэхээр та дөнгөж өчигдөр гадаадаас ирсэн гэж би сонссон. Тэгэхээр таныг байхгүй эрх хэрэгч намын засгийн газар 2 дахь удаа огцрох шахлаа л да. Ерөн зүгээрс засгийн газрыг огцруулах асуудал жоохон юунаас үүсэлтийн бол үзэл бодлын зөрчил гэхээсээ илүү нэг нам дотор юм чим ашиг сонирхлын зөрчлөөс үүдэлтэй болов гэсэн юм байдал ажиглагдсан. Таны хувьд юу гэж харсан? Дараагийн ерөнхий сайдын тодорхой өмчн засгийн газар огцрохгүй шүү дээ. Тийм үү. Хэрвээ тэр нөгөө фракцийнхын шаардаад байснаар одоо жижигдэн үйлдвэрлэлээс зээл авсан 2 сайд нь одоо огцорсон юм уу ажлаа өгсөн болвол бас ингээд хөрс хүнсэн газрыг орлоод авах шаардлагагүй байх байсан болов уу гэж яриад байсан. Гэтэ бид нарын засгийн газрыг огцрохгүй дээр нэг жоохон томоор харчмаар байгаа. Ер нь бол ардын намын бүлэг 32 гээд хуваагдчихлаа гэдэг бол ардын намын асуудал байхгүй юу? Нэгүгээр хэлбэл ардын нам дотроо энэ асуудлаа ярих хэрэгтэй. Парламентын засаглалтай оронд ерөнхий сайдын тухай асуудал тавих гэж байгаа бол эхлээд намын даргын тухай ярьдаг. Өнөөдөр яг л Германтай манайх ойролцоо системтэй шүү дээ. Меркель гарч ирээд би дараачийн намын даргад өрсөлдөхгүй гэж хэлж байна. Тэр юу гэж хэлж байна гэвэл одоо та нар миний төвшөнд, миний зэндаанд ажиллах хэмжээний канцлер, тим хэмжээний улс төрч нам дотор олоо. Манай нам олох ёстой л гэсэн үг байхгүй юу? Яг ерөнхий сайдыг 3 хоногийн дотор бэлдэнэ гэж хаанч байхгүй. Ерөнхий сайдыг уг нь 30 жил, 3 жил бэлдэх ёстой байхгүй юу? Тэр нь намын ажил. Тэгээ манай үндсэн хуулинд маш зөв заасан мөртлөө бид нар 20 хэдэн жил буруу хэрэгжүүлж ирсэн. Ерөнхий сайдаа унагчаад ерөнхий сайдаа хайдаг. Миний хэлэх гээд байгаа юм бол эхлээд өнөөдрийн байгаа ерөнхий сайдаас илүү ерөнхий сайдаа бол. Тэр бол намын асуудал. Тэгээд нам дээр ерөнхий сайдын асуудал биш. Манай одоо улс оронд ийм асуудал гараад байна. Нам дээр ингээд 2 хуваагдчихлаа. Манай намын дарга намаа авч явж чадж гэнэ үгүй юу гэдгээ эхлээд нам дээр ярих хэрэгтэй. Тэгэхгүй болохоор бид нар улсын их хурлын чадгуулчих гээд байгаа юм шиг, засгийн чадгуулчих гээд байгаа юм шиг тийм сонирн байдалд орлоо шүү дээ. Яг ийм байдлаар их хурлын хуулиа өөрчилчих, засгийн газрын хуулиа өөрчилчих, улс төрийн намуудын тухай хуулиа өөрчилчих, наад зах нь намын дүрмээ тэгээд өөрчилчих л ёстой байхгүй юу? Таасан хэллээ шүү дээ. Дараагийн ерөнхий сайд олж чадаагүй учраас хөрс огцроогүй гэж ярьж байна. Гэхдээ ерөн зүгээр дараагийн ерөнхий сайд хэмбэ гэхээр нөгөө намын дарга биш ерөнхий сайд бол хүчгүй байдагтай холбоотой болов уу гэж би харсан. Ерөн хөрсөх намын дарга байгаа цагт бол дараагийн ерөнхий сайдыг олоход хэцүү юм шүү. Зөв. Хөрсөх намын дарга байгаа учраас дараагийн ерөнхий сайдыг олсонгүй гэж асууж штэ. Яг тийм байх ёстой. Чи намаа бариад улс төрөө бариад үнэхээр түүнийг намын хамт олонныхоо одоо тэр хүндэтгэлийг хүлээгээд олонхийг аваад явж байгаа бол тэр хөрөл сайд өсөх одоо тэр ерөнхий сайд байж л байх шүү дээ. Ер нь манад ерөнхий сайд 4 жил дотор огцордоггүй болчих ёстой шүү дээ. Тэгэхээр энэ засгийн газрыг огцруулах асуудал нөгөө жижиг дунд үйлдвэрлэлээс зээл авсан сайд гишүүдийн асуудлаас үүдэлтэй. Тэгэхээр прокурорс бол сая Бацараг сайдыг одоо бүр эрхийн төлөвлөлөх асуудлыг оруулж ирээд улсын хурл хамгаалаад үлдсэн. Тэгвэл бол засгийн газрын сайдын ажлаас нь чөлөөлсөн л доо. Тэгэхээр энэ дээр ер нь зүгээр нэг ойлгомжгүй логик үүсээд байгаа байхгүй юу? Засгийн газраас огцордог, их хурлаас огцрохгүй нэг ийм хамгаалт үүсчихэд байгаа юм. Тийм. Би бол энэ дээр бид нар дандаа шийдлэр харах хэрэгтэй. Нэг ийм том асуудал үүсгэхэд нам нь хуралдаж явах ёстой шүү дээ. Жижиг дунд үйлдвэрээс зээл авсан гэд яг нотлох баримттай ийм асуудал үүсчлээ. Одоо намууд дөрмөндөө өөрчлөлт оруулж явах ёстой. Яг ийм асуудал гарах юм болвол манай нам их хурлын гишүүнээ шууд эргүүл татнаа. Хэрвээ манай тэр одоо манай гишүүн засгийн газрын гишүүн байгаа бол бид засгийн газрын гишүүнээс нь чөлөөлнө. Хэрвээ энэ асуудлаар прокурор хуулийн байгууллага хүсэл тавих юм бол бид шууд өгөөд явуулна. Намын дүрмэндээ хийчих хэрвээ өөрчлөлт шаардж байгаа бол өнөөдөр улсын их хурл хуулиндаа тэгэл хийчих. Одоо нөгөө нэг их хурлын гишүүн гэмт хэрэг үлдэж байхдаа одоо байран дээрээ баригдвал гэдэг нэг юм байгаа шүү дээ. Тэрнийг өөрчлөөл ерөнхий прокурор хүсэл тавилаа шууд өгөөд явуул. Тэгэхээр прокурор ихний ингэж хуулиа өөрчлөх ёстой. Манайд бол хүний өөрчлөлтөөр юм уу эндээсээ сургамж авлаа хуулиндаа өөрчлөлт оруулаад цаашаа бол энэ бол дэвшил болно. Юмыг ингэж харах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр Бацаргийг нам нь хамгаалаад үлдсэн болохоор прокурор дараагийн хүмүүсийн асуудлыг оруулж ирэхгүй ингээд бас хугацаа алдаад байна уу гэж харагдаад байна. Гэхдээ хуулийнханд барих хуулийг л өөрчлөөд өгөх ёстой шүү дээ. Хуулийнхныг шөөмжлээд идэг. Тэр хуулиа өөрчлөөд хуулийнханд боломж олгочлоо. Тэгэх юм бол тий. Прокурор асуудлыг оруулж ирэл улсын хурл өгдөөгүй чөлөөлнө гэдэг үү? Өгдөөгүй чөлөөлөд явуулдаг. Дээр нь тэр хүний тэр асуудал одоо би нэг ийм санал оруулж ирсэн юм. Прокурор тэгж оруулж ирээд тухайн улсын их хурлын гишүүн гэм буруугүйгээд одоо шүүхээс шийдвэр гарчих юм бол ерөнхий прокурортой хариуцлагатай болсон. За. Тэгэхээр содотор сайд ерөн зүгээр магадгүй засгийн газрын асуудлыг оруулахгүйгээр өөрөө яагаад төрүүлээд өргөдлөө өгч гисэнгүү сая дөнгөж өгч яана гэдэг асуулт. Монгол улсын ерөнхий сайд гэдэг ямар эмзэг албан тушаал вэ гэдгийг л эндээс харуулж байгаа. Бид нар үнэхээр
ерөнхий сайдаа тогтвортой ажилуулдаг ийм механизм хийж өгөх ёстой. Дараачийн ерөнхий сайд нь тодорч идэг. Ерөнхий сайдаа огцруулах гэвэл энэ хүнийг нам дээрээ санал хураагаад намын дарга нь өөрчлөгдлөө. Манай намын дарга өөрчлөгдсөн учраас одоо энэ хүн дээр санал хураая гэд тэгээд дараагийн ерөнхий сайд томилогдсноор өмнөх ерөнхий сайдын бүрэн эрх дуусгар болно гэд үндсэн хуулинд бичигдсэн байгаа. Яг энэ заалтыгаа дахав улс төрийн нам бүх одоо тэр хууль дүрмээ бүгдээрээ л өөрчилчих хэрэгтэй. Ингэх юм бол Монголын улс төр бол асар тогтвортой болно. Содбаатар гэдээ асууж штэ. Гэхдээ яагаад хөрөлц өгч жишээлбэл Содбаатарыг өөрчилсөнгүй вэ те? Бүр одоо өөрийнх нь засаг нь унахын тулаад бүр ингэж байхад бүх гişүүд хүмүүс шаардаад байхад хамгаалаад байгаа шиг байдал те. Ганц ч гэсэн коноп хэрэгтэй л байгаа байхгүй. Одоо үлдсэний дараа Содбаатар өргөдлөө гэж байгаа. Юу гэсэн үг Содбаатарын одоо коноп бас хэрэгтэй байсан учраас байлгагдсан гэж. Ерөнхий сайд тийм л эмзэг байхгүй. Тэгэхээр л Монголын улс төр ийм одоо тогтворгүй байна. Засгийн газар нь ийм тогтворгүй байна. Одоо үүнийг намынхаа дүрмэндээ өөрчлөлт оруулах, улсын их хурлынхаа хуулинд өөрчлөлт оруулах, засгийн газрынхаа хуулинд өөрчлөлт оруулах хэрвээ сургамж авсан юм бол. Тэгэхгүй бол энэ нэг шуугаад, энэ нэг тоос манарч дараачийн шинэ сэдв өнгөрнө. Тэгээд хойтон жил ихэд дараачийн шинэ улсууд өөр улсууд дахиад энэ чинь давтана шүү дээ. Тэгэхээр жижигдэн үйлдвэрлэлийн сангийн зээлийн асуудал зөвхөн энэ намын үед ч биш. Танай намын үед ч гэсэн байсан байх гэж хараад байна л да. Байсан л баг тий. Тийм учраас тэр үед нь байсан болвол ийм зүйл байжээгээл хуулиа өөрчлөлт цаашаа явчих байсан. Тэр үед байсан учраас миний зүгээс нэг хийсэн юм болвол шилэн дансны хуулинд оруулсан шүү дээ. Бүх гүйлгээ шилэн байя. Би нэг 1 сая төгрөгнөөс дээш гарсан гүйлгээ гаргасан шийдвэр бүхэн 72 цагийн дотор вебсайтн дээр гарах ёстой. Бүр вебсайтгүй тийм одоо цахилгаангүй газар болвол цаасан дээр бичээд зарлалын самбар дээр тэр сумынхаа одоо тамгын газрынхаа хан дээр өлөгжөө гэдэг тийм шийдвэр гарсан юм. Яг их хурл дээр ярьж байгаад 5 сая болсон. Дээрээс нь ярьж байгаад олон нийтийн зүгээс мэдээд энэ асуудлыг гаргаж ирэх юм бол шууд асуудал үүсээд хариуцлага тооцдог бай гэдэг заалт байсан. Тэр хариуцлагын заалтыг аваа ийдсэн байхгүй юу? Тэгэхээр одоо хариуцлагын заалтаа нэмээд оруулчих. Одоо нөгөө шилэн дансныхаа тэр хуулийг олон нийтэд хяналтыг өгчих. Саяын тэр жидүүгийн асуудал гарч ирээд байна гэдэг бол бид нар зүгээр ардчилд ард түмэнд наад зах нь хөөрхийн сошиалд байгаа нийгмийн одоо энэ мэдээллийн улсуудад баярлалаа гэж хэлэх хэрэгтэй. Нэг сайн харагдаж байгаа юм болвол тийм зүйлийг энэ болж л ийдэг юм. За нэг хэдэн одоо төгрөгний л асуудал байна гэж хайсангүй шүү дээ. Энийний цаана ямар ёс зүйн асуудал байна. Энийний цаана ягаад хүмүүсийн амьдрал муудаад байна. Энийний цаана манай эдийн засаг ягаад өсөхгүй байна гэдэг тийм маягаар монголчууд манай хэвлэлийнхэн манай одоо нийтийн мэдээллийн хэрэгслийнхэн олж хардаг болсон байна. Энэ бол асар том ололт. Одоо үүгээр нь далимдуулаад айгүй бол нөгөө зөрчлийн хууль гэдгээ барьж аваад нөгөө нэг сошиал медиагаа хаах тухай ч юм уу тийм ээ. Миний нэр төрийг унах гэж байна гэдгээр нөгөө талаас нь тэр дайрах гэж шүү дээ. Гэтэл одоо харин тэр хууль тэр эрхүүдийн баталгаажуулаад тэгээд эндээсээ сургамж авсан юм хуулиндаа хийгээл явах хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр таны тэр санаачилсан шилэн данс уул нь бол маш дэвшилтэй байсан. Гэвч одоо бол битүү хайрцанд орчлоо ш тэр данс чинь. Шилэн данс биш одоо ширэн данс шиг юм байна шүү дээ. Тэгэхээр тэр нь юу вэ гэхээр манад нэг л юм буруу байгаа. Энэ хүн санаачилсан, энэ хүний ажил, энэ хүний санаачлага байсан гэдэг шиг хаяад байдаг, үргэлжлүүлэхгүй. Чи хэдий дэвшил гардгийг, хэдий улс орон хөгждөг юм. Дэвшил гэж үзэж байгаа юм хадгалаад түүнийг ахиулаад улам сайжруулад явахыг л хэлдэг шүү дээ. Төрийн залгамж чанар. Наадах чи хэлээч яах хэрэггүй. Гэхдээ тэр залгамж чанар бол хуулиар илэрдэг, бодлогоор илэрдэг байхгүй. Тогтвортой, тууштай тэр бодлогыг мөрдөөд сайжруулад явахаар илэрдэг. Нөгөө талаар тэр 60 тэрбумын асуудал дээр хариуцлага тооцох асуудал бас ингээд хөндөгдөд байгаа. Тэгвэл танаа намын үед ч бас 60 тэрбумын шиг ийм схем, санхүүжилтийн схем байсан л байгаа гэж хараад байна. Сайдын судал хүртэл тодорхой тариф сонсогдоод байсан шүү дээ. Үүнийг за яг энэ хэдийнээс эхэлсэн хэн эхлүүлсэн гэж ярил зөндөө юм байгаа. Тэр үед яригдчихсэн учраас нөгөө улс төрийн албан тушаалтан сонгогдсон томилогдсон албан тушаалтнуудтай хариуцлага тооцдог бие даасан хуультай болёо гэд би хурал руу оруулаад 3 удаа оруулаад батлагдаагүй. Одоо тэр хуулийг оруулснаас хойш 6 жил болж шүү дээ. Үнэхээр тийм одоо юм дахид давтмааргүй байх гэвэл одоо хуулиндаа оруул. Одоо 60 тэрбум ч айгүй бол 90 тэрбум 120 тэрбум болвол дараачуудаа дахиад давтагдана шүү дээ. Тийм учраас чи сургамж авсан болвол сургамжаа хуулиндаа оруулаад тэгээд түүнийг мөрдгөл асуудал шүү дээ. Одоо тэр сонгогдсон болон томилогдсон албан тушаалтнуудтай хариуцлага тооцдог хуулиар энэ их хурл шууд оруулаад их хурлын дарга эндээс сургамж авж байгаа бол энэнийг ерөөсө дараачийн одоо хуралдаанаар оруулна. Энэ хуулийг оруулаад ир.
Энэ хуулийн дээр иргэд санал өгмөр байна уу? Одоо нөгөө олон нийтийн хэлэлцүүлгээр явуулах ёстой шүү дээ. Одоо нөгөө Twitter-ийн, одоо нөгөө Facebook дээр байгаа хүмүүс тэрнийг уншиж үзээ саналаа нэмэрлэж явах ёстой шүү дээ. Тэгээ саналаа нэмэрлээд за энэ дээр 10,000-аас дээш хүний санал, 100,000-аас дээш хүний санал энэ одоо хуулийн энэ заалт авж байна. Эннийг дэмжиж байна. Ерөөсөө их хурлын гишүүдийн чинь эгүүлэн татах эрхийг ард түмэнд өхөн зөв юм байна. Тэр нөгөө прокурор асуудал оруулаад ирэхэд татах асуудлыг шууд өхөн зөв юм байна. Эннийг 90,000 хүн дэмжижсэн байна. Гэх юм бол шууд оруулна гэж хуулиндаа өөрчлөлтөө оруулаад тэр бие даасан хуулийг гаргаад мөрдөөд явуулда. Эннийг л улс орон дэвшинэ гэж хэлж байгаа. Түүнээс биш одоо жидүүгээс дахиад нэг өөр нэг асуудал гардаг. Тэрний хойноос тоос манартал хөөцөлдөөл. Тэгэл тэн дээр би шударгаас тогтоон ингэн тэгнэ гээл тэгэл ингээд явах юм бол Монголд орцоор л бахвал. Таны саяны хэлсэн хуулийг бол ойрын үед батлагдах магадлал багтаа гэж хараад байна. Ягаад тэгэхээр бол тэр намын санхүүжилт нь хаанаас санхүүжих нь тодорхойгүй. Нам санхүүждэг одоо нэг ийм гол арга нь энэ болчиход байна шүү дээ. Тэгэхээр энэнийг тодорхой болгоогүй цагт бол таны саяны хэлсэн бол батлагдах хэцүү дээ. Тэгвэл одоо чи яг л зөв ярьж шүү дээ. Намын санхүүжилтийнхаа хуулинд л одоо тэгвэл өөрчлөлт оруулалт. Намынхаа хуулинд өөрчлөлт оруулж чаддгүй бол одоо сөрөг байгаа нам өөрсдийгөө одоо шинэ нам байгуулна. Нэг бол одоо шинээр улс төрд орж ирнэ гэж байгаа улсууд тэр тунхаглалаа гаргалт. Манай намын санхүүжилт бол ингэж явна. Орж ирсэн нэг төгрөг бүхэн шилэн байна, гарсан нэг төгрөг бүхэн шилэн байна. Ийм байдлаар явна. Энэ бүхэн бүртгэлтэй байна. Нийтийн одоо нүдэн дээр ил байна. Бид нар ингэж шийдлээ. Гаргасан шийдвэр бүхэн одоо тэр цаасан дээр тэр одоо вебсайтн дээр байж байна. Иймэрхүү маягаар л явах ёстой ш. Тэгэхгүй бол наа чин явахгүй. Тэгэхээр эрх хэрэгч намын бүлгийн зодооныг хараад ахад ер нь одоо манан гэдэг бүлэглэлтэй бүгдээрээ тэмцэх гэж яриад байгаа мөртлөө яг цаана одоо бүгдээрээ холилдоод орцсон болов гэж харагдаад байна. Марцнаас таныг бас энэ манан бүлэглэлийн нууц эзэн гинөө ил эзэн гинөө гэж яриад байдаг боллоо. Та ер нь хэргийн гол эзэн юм шүү. Ерөөсөө л энд одоо болж байгаа бүтэхгүй байгаа зүйлүүдийн гол эзэн элбэгдорж гэдэг шиг ийм яриа яваад шүү дээ. За энэ ардчилсан намын хичил одоо барьж гэн, ардын намын хичил барьж гэн, сөрөг хүчний барьж гэн, эрх хэрэгчийн хичил барьж гэн, нөгөө Эрдэнтийн 49% хичил автсан байна, ийм хонголч үүсгдсэн байна. Энэ хүн л аюул гээл. Үнэхээр нэг хүн одоо энэ бүхнийг ингээд барьж идэг бол нэг тийм хяно ярьсаар байгаа хяноондоо итгэж эхэлдэг шүү дээ. Нэг тийм байдал руу орж эхэлж байгаа. Тийм учраас энийг сэдвээр нь ярилцаад сэдвээр нь ямар учиртайг нь тайлбарлаад явчих болно. Энэ дээр би өөрийгөө өмөрж байгаа юм шиг ингээд яриад эхэл утгахгүй байхгүй юу? 2008 оны засгийн газар байгуулагдахад л одоо Монгол ардын нам Монгол ардын нам ардчилсан нам хоёр нийлээл засгийн газараа байгуулсан. Тэгэхэд би намын дарга байсан. Надад санал тавьж байсан. Тэгээ шадар сайдаар орчих. Тэгээд ингээд хамтраа засгаа байгуулъя. Тэгэхэд би танаа ардын нам 44 хүнтэй байна. 44 гишүүнтэй. Та нар дангаараа засгаа байгуул. Бид сөрөг хүчин байна. Тэгээд ардчилсан нам тавьсан санал гээд үндэсний зөвлөлт хорон дээр асуудал хэлэлцүүлсэн. Манайхан тэнд нөгөө албан тушаал одоо оръё гэдэг тэр санаагаар тэр манангаа үүсгэх шийдвэр гаргахаар нь би намын дараагаас өргөдлөгөө чөлөөлөгдөж ирсэн. Ийм л төвхтэй шүү дээ. Тэгэхээр ер нь зөвхөн стандарт бус засгийн газраас суулаад манан үүссэн гэж яриад байгаа. Одоо ч гэсэн тэр манан хэвээрээ үргэлжлээд байгаа юм биш үү? Ер нь. Гэхдээ тэрнийгээ тэгээд тэр нь болохгүй байгаа бол тэр намынхаа хуулинд л өөрчлөлт оруулах та. Тэр манан дахиж үүсэхгүй байх талаар үнэхээр дахиад одоо 39 ба түүнээс дээш эрх авцсан болвол хамтар засгийн газар байгуулахад болчихлоо. Тэгээд ингэж явна гэд хууль дүрмэндээ өөрчлөлт оруулаагүй байх юм бол зүгээр л яриа шүү дээ. Одоо энэ яриагаа болоод ярьж байгаа яриа сургамжаа хуулиндаа оруулаад яваа шүү дээ. Энийг л манай хэвлэлийнхэн олон нийтийнхэн шаарддаг л болох шүү дээ. Нэрэ марцнаас намрын их баяр манай ам нээвэл ярилцлаганд орохдоо элбэгдорж ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшгэд манай намын Санжин баяр бол одоо элбэгдоржийн талд үйлчлээд намайг одоо ялагдуулахад нөлөөсөө гэдгийгсэн. Тэгэхээр баяр та хоёр ер нь тийм ойр найзууд уу? Ер нь стандарт бус засгийн газраас хойш тийм найзууд болсон юм уу? Би одоо нэг хүнийг сайнаар хэлэх, нэг хүнийг муугаар хэлэх юм одоо сонирхол надад алга. Хүнийг сайнаар муугаар ялангуяа муугаар хэлүүлэх гэж байгаа бол надаас ерөөсөө асуулт асуух хэрэггүй. Би юу сонирхож байна гэвэл энэ явж ирсэн зүйл дээрээ ямар сургамж аваад одоо яаж бид нар шийдэх вэ гэдэг энэ шийдлийг л би сонирхож байгаа. Жишээлбэл өнөөдөр би юунд санаа зовж сууж яах гэхээр хуулийн төслүүд дээр жишээлбэл ажиллаад энэ дээр үнэхээр одоо тодорхой гишүүдэд санал болгоод ч юм уу болж игэл засгийн газар их хурлан захиалга өгөөд энэ хуулийг нэг ёстой нэг чанга хууль хийгээд энэ нийгмийн нэг ийм зөрчил үүсээд нэг ийм одоо юм болоод энэ энэнийг дахиж яаж давтахгүй байх вэ гэдгээр л одоо өөрчлөлт оруул гэвэл
Би энэ дээр суухад бэлэг. Онгоц гэдэг юм анх үүсэж байхад 10 онгоцны 9 унжсэн. Тэр ягаад унахаа болсон бэ гэхээр л тэр унсан шалтгааныг олж тогтоогоол тэгэл техникийн хувьд засаал явсан байхгүй. Одоо 1000 онгоцны нэг нь унжээнэ үгүй юу гэдэг асуудал өнөөдөр яригдж байгаа. Төр улс төрийн нам бидний хоорондын энэ яриад байгаа одоо харилцаа энэ бүхнийг ийм маягаар хуулиа чангаруулаад стандартаа чангаруулаад мөрдөөл явах юм бол энэ дэвшил болно. Би энэ тухай ярихыг л сонирхож байгаа. Өмнөх парламентын үед танаа арчилсан нам яг одоогийн эрх баригчдыг хоорондоо зөрчилдөд Алтан үеийн засгийн газрыг огцруулсан. Энэ огцруулахад таны нөлөө бас их байсан гэж сонссон юм байна. Яг Алтан үеийн фэм буруу юм хийсэн, юм хийсэн гэж одоо би ингээд яриад бид нар бие биенээ мөлжөөд байх юм бол нэг айхтар үр дүн гарахгүй дээ одоо. Хэрвээ чи одоо дахиад асуугаад яг яасан гэвэл би хариулж болно. Алтан үеийн гол танд бас их гомдолтой явдгаад дараа нь удаа мэдэгдсэн шүү дээ. Та хариу өгөхгүй л байлээ. Би нэг Алтан үеийг бол өөрийнхөө засгийн газрыг огцруулсан хүн. Над дээр манай засгийн газрыг одоо нөгөө хуулийн асуудлууд яригдаад баахан зүйл яригдаад ирэхээр за засаг огцорлоо, ерөнхий сайд огцорлоо гэдгээр хохирсон хүн болоод тэгэл тэндээс одоо тэр яригдаад байгаа асуудлуудыг хаах сонирхолтой байсан. Та одоо би өөрөө өргөдлөх хэцүү байна. Та одоо энэ нөгөө ерөнхийлөгч бас ерөнхий сайдыг огцруулах санал оруулах хэрэгтэй байдаг шүү дээ. Өгөөч гэд над дээр өргөдөл хүртэл барьж орж ирж байсан. Би тэрний Алтан үеийнхөө өөрийгөө огцруулаад өгөөч гэж танилцуулсан гэж үү? Тэрнийг би нуглаад эргүүлээд Алтан үеигт өгөөд ийм юм байхгүй гэд буцаагаад гаргаж ирсэн. Дээр нь Алтан үеийн огцорсон үйл явцыг чи мэдж байгаа шүү дээ. Нөгөө гишүүдэр одоо өнөөдөр сууж байгаа ерөнхийлөгч рүү хүртэл хэлээл. Та нар чаддгийн бол хуралдаа бити орж ир. Алтан үеийн засгийн газар огцороход 8 гишүүн орж ирэг арчилсан намын. Тэднийг бүр нэг нэгээр нь уулзаад чаддгийн бол бити хуралдаа ирээрээ. Тэгээ бүр бусдын 8 хүний хуралд оролцуулахгүй байж өөрөө огцорж байгаа шүү. Та тэгэхээр эсэргээрээ Алтан үеийг хамгаалж ирсэн гэж болж би хизээч ерөнхий сайд огцороход дурггүй. Би өөрөө ерөнхий сайд хийж байгаад 2 удаа огцорсон. Эннээс сайн юм ирдэггүй. Тэгээ дараачийн засгийн газар нь өмнөх засгийн газараас хизээч сайжирдаггүй байхгүй юу? Тийм учраас Монголд ерөнхий сайд огцруулна гэдэг бол асар их үнэтэй зүйл. Тэгэхээр энэнийг бид нар хуулиндаа ерөнхий сайд хүсэлтэд гаргуулныг огцруулдаг, одоо тааллуулныг огцруулдаг, шүүхийн эцсийн шийдвэр гарвал нэг авч хэлцдэг ийм маягаар л асуудал шийдчих хэрэгтэй. Алтан үеийн хэлснээр бол та тэр шудраг бусны хонглог гэдгийг бий болгосон гол одоо цаад эзэн юм биш үү? Яг тэ энэ бол одоо нэг тийм дэмэрлийн төвшөнд бараг хүрчлээ шүү дээ. Дэмэрл гэж одоогийн парламентын гишүүд гэсэн тэрийг чинь иш татаж яриад байна шүү дээ. Тэгэхээр одоо би түрүүн хэлсэн тэ нэг тийм хяно ярьсаар байгаад хяноондоо итгэнэ гэдэг шиг ийм нөхцөл үүсээд байна гэж. Ерөөсөө Алтан үеиг дээр үүсэн зөндөө олон юм байна. Одоо нэг нүүрс судалдлаа, нүүрс зарлаа гэл нэг юм байсан шүү дээ. Ард түмэнд нэг нүүрс одоо үнийг хямдруулж олгож байна. Уурхаа дээр байгаа нүүрсний үнэ буулгаад тэгээд тэрнийг одоо 27,500 болгооч ч юм уу те. Тэгээд тэрнийг иргэддээ зарахтаа одоо 60-80 мянгаар бараг нөгөө уурхаагаас авсан үнээсээ дахиад 2 дахин 2.5 дахин үнэлж зараад тэгээд тэрэн дундаас зах зээлийн үнээсээ бага байсан юм шүү. Тий. Гүйгүй чи харин зах зээлийн үнээс уурхаа дээр нь багасгаад дахиад иргэд дээрээ зархад нөгөө иргэдийн авчааснаар багаар зарж байгаа боловч уурхаагаас авсан иргэд зарж байгаа хоёрын чи хооронд асар их зай байгаа байхгүй юу? Миний нэг шаардж исэн юм бол уурхаагаас 27,000-аар 27,500-аар авсан бол иргэддээ 27,500-аар л өгч. Би Алтан үеигт өөрт нь нэг зүйл хэлж ирсэн. Энэ ядарсан ард түмний нүүрсний мөнгөн дээр ажиллаж эндээс ашиг гаргах гэж тэгж нүдний булаа болвоо гэж. Тэгсэн яг тэгэл нүдний булаа болсон. Тэгээ хамгийн гол асуудал нь тэндээс ашиг гаргаад нэг 8 тэрбум ч үлээ 9 тэрбум ч төгрөг үлээ хоорондоо хуваах гэл над баг ногдлоо чамд их ногдлоо гэж хэрэлдээл тэнд ажиллаж исэн улсууд нь нэг нөхөр нь авилгалтай тэмцэх газар очиж матлаа гэдэг яриа үсэл тэр бичиг тэр матаас нь ардын намынханд ирээл тэрнээс өөрч олон юм байгаа. Тэгээд тэрнээс үсэл Алтан үеийн засгийн газар огцорхгүй del тулж байгаа шүү дээ. 7-8 тэрбумын асуудал байсан гэж юу? Ганц өгүүлэлтээр чинь 3 тэрбумын хэрэг шүүхийн шийдвэрийг олоод харчаарай. Тэгэхээр тэр нөгөө прокурорын зүгээс 3 тэрбум гэдэг чинь их мөнгө үстэй. 3 тэрбумын ч ашиг гэж хоорондоо хувааж авч болохгүй л байхгүй. Тэгэхээр уурхаагаас аваад үнэхээр хямд үнийг буулгаж аваад засгийн газар татаас өгөөд хөөхий хэдэн цэргийг хүртэл одоо жанжтаваар ерөнхийлөгчийн дэмжээд өгч байгаа цэргүүдээр тэр нүүрсийг чинь савлуулж исэн шүү дээ.
Санаж байна уу? Тодорхой хэмжээгээр хүмүүс цалин өгсөн л гэж яриад байсан. Тэр мөнгөн дээр нь ч ажиллаад тэгээ тэндээс ашиг гаргаад тэгээ тэрнийг хувааж авах гэж хэрэлдээл унууж байгаа. Хамгийн гол аюул бол тэндээс үүссэн юм бол 10 онд нөгөө нэг үндэсний аюулгүйдийн зөвлөлд хуралдаад утаа гамшиг боллоо гэж шийдвэр гаргаж ирсэн санаж байна уу? Тэгээ тэн дээр ч ажлууд хийгдээд утааны асуудал дээр бас жоохон ахис дэвшил гарах гэж явж байсан шүү дээ. Тэгэхэд 12 онд дахид түүхийн нүүрс Улаанбаатар даяар нийлүүлэл өнөөдрийн энэ утааны гамшиг. Одоо өнөөдөр хөрөлт хөшгийн засгийн газар эх оноос түүхийн нүүрсний нийлүүлэлт түүхийн нүүрс нийлүүлэхгүй л гэдээ ярьж шүү дээ. Гэтэл тэр үед тийм шийдвэр гаргаад харин тэгж мөнгөн дээр нь ажиллах биш тэр үед тийм шийдвэр гаргаад 13 онд түүхийн нүүрс нийлүүлэхгүй гэдэг тийм шийдвэр гаргаад зүтгэсэн болвол магадгүй 14 15 өнөөдөр 18 он гэхэд энэ утааны асуудал чинь баг шийдвэрлэгдсэн байх магадaltaй л байхгүй. Тэр үед ч уг нь баахан сайжруулсан түлшний үйлдвэрийг байгуулна гэж бас төсвөөс мөнгө өгöd гэсэн юм шиг болж. Тэгээд байгуулагдаж чадаагүй нөгөөдөл нь дампуураад өнгөрсөн юм биш үү? Гэхдээ энийг л ингээл яриа болгоод өнөөдөр ч гэсэн сайжруулсан үйлдвэр гээл байгаа. Эннийг нэгдүгээр тэр хулгаатайгаа хариуцлага тооцоол тэрнийгээ хуулиндаа оруулаад сургамж авсан бол ингээл явахгүй байгаа. Дээрээс нь манад том албан тушаалтан янз бүрийн хүмүүс ингээд хуулийнхан явахаар л хонгил монгил гэж ярьдаг байхгүй юу? Хулгааных нь хойноос хуулийнхан явахаар. Ер нь хуулийнхан том албан тушаалтнуудын хойноос явна гэдэг яг хөв хүнийхээ хувьд хуулийнханд ч халтаа байхгүй юу? Тэгэхээр тэгэд зориг гаргаж тэр хүмүүс явж байхад нөгөө хонгил энтер гэдэг чинь зүгээр л асуудлыг ингээд ацлаад хоёр хуваагаал чулуу хөөлгөөл хулгаа гэж ярихаар энд хонгил байна гэж орлоо. Тэгээд тэнд нь одоо ингээд бүр нотлох баримтгээл очихоор дээр нь одоо авдартаа тэр нөгөө хайрцагтай байгаа нотлох баримтан дээр очицсан өөрөө хэвтсэн чарлаа хэвтэж байгаа чарлаа тэр нотлох баримтыг хөртлөхгүй тэр одоо хуулийнхныг ажил хийлгэхгүй ийм нөхцөл хүртэл манай албан тушаалтнууд оруулдаг. Би нэг тийм хуулиндаа нийцэхгүй албан элбэгдорж томилдог юм хуулийн байгууллагууд байдгүй. Одоо яг ерөнхийлөгчийн зүгээс санал оруулаад их хурал олонхороо шийддэг шүү дээ. Эцсийн шийдвэрийг их хурал гаргадаг. Тэгэхээр эн чинь ерөнхийлөгчөөс бүрэн хамаардаг зүйл биш байхгүй юу? Шүүхийн ерөнхий зөвлөлд тодрууллаа, бүх шалгуураараа явлаа. Тэгээ шүүгчдээ оруулж ирлээ. Ерөнхийлөгч бол дамжуулаад их хурал танилцуулах үүрэгтэй. Шүүхтэр бол ерөнхийлөгч зарлиг гаргадаг. Прокурор тэр одоо бусад хуулийн байгууллагын удирдах албан тушаалтан дээр их хурал эцсийн шийдвэр гаргадаг. Гэхдээ ерөнхийлөгчийн оруулж ирсэн одоо прокурорд бол одоо батлагдахгүй буцдаг гэж баг харагдахгүй бол байна да. Тэгэхээр л ер нь ерөнхийлөгчийн нөлөө бол цаанаа бол шууд утгаараа харагдаад байгаа байхгүй юу? Та юу гэж тайлбарлах вэ? Хэрвээ тэн дээр буруу нөлөө орж байгаа гэж байгаа бол хуулиа л өөрчилж л та. Ерөнхийлөгч томилдгүй болох гэж юу? Тэгээ яаж томилох асуудал л одоо шийдэлт. Энэ тухай бид нар ярьдгүй ингээд нэг тийм хүмүүсийн хэрүүл болгоод байдаг учраас л тэнд нь хүмүүс автаал яг үндсэн асуудлаа бид нар хаяад байгаа байхгүй. Өнгөрсөн 7 хоногт Нямдар жигшин төрийн байгуулалтын байнгын орон дээр элбэгдоржийн одоо үеэс одоо энэ хуулийн байгууллагуудыг улс төрийн зодооны хэрэгсэл болгож хувиргаад байна гэдэг ийм үгийг хэлсэн. Энд дэр би одоо энэ их хэлж байгаа үг бүхэн тэгээд буруутгаад ах шиг харагдаад байгаа байхгүй юу? Тэр хүмүүсийн нэрийг хэлээд би ингэж яриад юмар өгнө. Бид нар бие биенээ өөлөөл хэмлээл авах юм бол эндээс Монголын одоо сайн сайхан хязгаарч ургахгүй. Үнэхээр элбэгдоржийн үеэс тийм муу юм болоод байсан бол одоо энэ эрх баригчд хуулиндаа өөрчлөлт оруулаад. Тэр муу хуулиар зассан шүү дээ. Түүнээс ш элбэгдоржийг муулснаар засахгүй л байхгүй. Яг таны үед тийм хэрэгсэл байсан бол одоо биш болохын тулд эрх баригчдад бас энэ алдаг засах хэрэг байгаа. Байлгүй тийм үүрэг байгаа шүү дээ. Үүрэг байгаа шүү дээ. Одоо нэг ийм аюул үүсэх гэдэг шүү дээ. Гэхдээ элбэгдорж гэж нэг ийм муу хүн байсан, ийм аюултай хүн байсан. Тэгсэн мөртлөө тэрнийг цаанаа болохоор үгүй яг энийн шиг бас нэг улс төр гэж ингэж л явах ёстой. Үнэхээр нэг ингэж алав хашиж байсан юм бол ийм л байх ёстой гэдэг шиг одоо өнөөдрийн эрх мэдэлтэй байгаа хүмүүс айгүй бол дуурайх гэж оролдвол тэр чинь бол аюул үст. Нөгөө хянаа дуурайна гэдэг шиг юм болох гэдэг шүү дээ. Элбэгийг элбэг гэдэг адгийн одоо тийм хүн байсан бол элбэгдоржийг дуурайж болохгүй. Дуурайхгүй тэр хүний алдааг засах байхын тулд чи яах ёстой? Чи тэр шийдвэр дахид тийм байдлаар гардаггүй хуулиа засах ёстой. Тэндээсээ сургамж аваад хуулиндаа оруулаад улам чангараал явуул та. Тэгвэл энэнийг хийхгүй байгаа байхгүй. За яг хуу шүүгч прокурор ерөнхийлөгчөөс хамаатай хамаагүй гэдэг маргаан бол бас тодорхойгүй байна. Тэгвэл авилгатай тэнцэг газрын даргыг бас одоо солих гээд ерөнхийлөгч чадахгүй их хурлын даргатай зөрчилдөд байна л та. Авилгатай тэнцэг газрын дарга бол таны үед бас таны нөлөөнд байсан гэсэн юм харлага байдаг. Та нар нэг л юм одоо намынхныгаа хүртэл барьж аваад барьсан гэдэг асуудал дээр одоо тэгвэл өөрийнхөө нөлөөний хүнийг л тавья гэж шүү дээ. Тэр нь хүнд хэрэгтэй ба элбэгдорж их муу хүн одоо тэнд элбэгдоржийн нөлөөний хүн тавьчих тэгэх юм бол элбэгдорж их муу нөлөөний хүн байгуул нөгөө хүн ч нөгөөдөл дээр хяналт тавина да өнөөдрийн эрх баригчд дээр
Уг нь тэгжээвэл ард түмэнд хэрэгтэй юм шүү. Одоо элбэгдорж буруу хүн тавьсан учраас би зөв хүн тавина, өөрийнхөө хүнийг тавина гэх юм бол дахиад нөгөө яриад байдаг хонголч нь үүсэх юм шүү. Тэгэхээр их хурлын дарга Тэгэхээр наа чи шийдэл мөн үү? Тэгэхээр их хурлын даргыг хамгаалаад байна, авилгын газрын дарга гэсэн ийм хардлага байна. Энэ дээр та юу гэж харж байна? Хардлага дуусахгүй шүү дээ. Дубайн гэрээг одоо нууцаар хийсэн хийгээгүй гэдэг асуудал байдаг. Та тэр үед ерөнхийлөгч байсан. Ядаж одоо улсын хурлаар биш юмаа гэхэд үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөр хилцүүлж болоогүй мө гэдэг юм асуудал. Тэр бол засгийн газрын нэгдүгээр бүрэн эрхийн асуудал. Хоёрдугаарт энэ дээр зүгээр тэр Дубай гэдэг газар тэр хөрөнгө оруулалтын чуулганд очоод ерөнхий сайд очоод тэнд хийсэн Дубай гэдэг нэр аваад байгаа. Үнэхээр энэнийг шаардлагатай байсан бол ерөнхий сайд явахдаа их хурал дээр мэдээлэл хийгээд ийм асуудал байгаа, ийм гэрээнүүд хийгднэ гэдэг мэдээлэлээ хийгээл очоод зурх байсан. Ядаж танд мэдэгдээгүй юу? Би бол дараа нь тэгжил хэлж ийсэн. Тий. Надад мэдэгдээд байх ямар ч шаардлага байхгүй. Тэр ерөнхий сайдын өөрийнх нь бүрэн эрхийн асуудал. Яг энэ дээр нөгөө талаас нь харъя. Өнөөдөр оюу толгой гэдэг энэ үйлдвэрлэлийн энэ үйл ажиллагаа, энэ төсөл өнөөдөр нэг бодтой явж байгаа төсөл хөтөлбөр гэвэл энэ л байна. Өөр энэ 27 жилд юу ороод ирсэн. Бид нар ийм маягаар оюу толгой орж ирснээр Монголын эдийн засаг бараг нэг дахин нэмэгдэх ийм магадлалд хүрсэн. Өнөөдөр бид нар эдийн засгаа 3 дахин нэмэгдэх бол ярих хэрэгтэй байхгүй юу? Үнэхээр монголчуудад өнөөдөр яг юу хэрэгтэй вэ? Би дотор нь өөрөө ороод явж ирсэн. Ясмахаараа мэдэрнэ. Тэгээд энэ асуудал дээр ийм шийдэл хэрэгтэй байна гэдгийг би үнэхээр эдийн засаг дээр нь, улс төр дээр нь, хуулийн дээр нь, аль алин дээр нь би тийм санаа хэлж чадна. Би тийм шийдэл гаргаж чадна. Би уг нь тэрнийгээ ярих нь бол одоо надад илүү сонирхолтой. Та сайхан биелэг ерөнхий сайд учраас тэр хүнд эрх мэдэл байгаа гэж. Тэгвэл ягаад одоо тухайн үед одоо улсын хурлын зөвшөөрлгүйгээр ерөнхий сайд нууцаар очиод гэрээ одоо өөрчилсөн зөвшөөрөөд байх ямар ч шаардлага байгаагүй гэж яриад байгаа. Зөвшөөрөөд байх ямар ч шаардлага байгаагүй. Тэр сайхан биелгээс асуулт. Улсын хурлд мэдэгдэх одоо үүрэгтэй байсан эрх мэдлийг хэтрүүлсэн биш үү? Хэрвээ тийм сайхан биелэг тэн дээр гиндэж байгаа. Зүгээр л их хурлд ороод мэдээлэл явцсан болвол тэгэл болоо. Би дараа сайхан биелэгт хэлж ирсэн. Тэр гарын үсэг зурсан хүнээ чи Улаанбаатарт дуудаж ирээл зурчихл байсан шүү дээ. Тэгэл болоо. Тэгвэл одоо энэ Дубайн гэрээ бол энэ оюу толгойн гэрээг одоо бүр дордуулсан ийм гэрээ болсон. Монголчуудын эрх ашгийг улам хохироосон гэдэг ийм шүүмжлэл байна. Энийг та юу гэж харж байна? Тэр шүүмжлэлний одоо тэрнийг үзэл засах шаардлагатай засна. Та юу гэж харж байна? Гүг засах шаардлагатай бол зас. Засгийн газарт бол одоо сайжруулах нэгэндээ гэрээ зурагдсан учраас бандан тасгадах шиг ийм байдал үүсчихэд байна гэдэг юм л та. Одоо ингээл нэг хэрүүлийг дагуулаад дахиад нэг хэрүүлийн сэдв гаргаж ирсэн гэж ярих ямар ч утга байхгүй. Эндээс ямар дэвшил гарахгүй шүү дээ. Тэр хөрөнгө оруулагчтайгаа яриг, гэрээг нийтэд ил болго, яг юун дээр нь алдаа байгаа түүнийг ярих. Анхнаасаа энэ оюутлогын гэрээг одоо зургатаал ер нь гэхэд мордохын хазгай гэдэг шиг болсон гэдэг асуудал байна л да. Манайхан өөртөө том хэмжээний одоо төсөл гэрээн дээр одоо ажил сураагүй учраас өөрсөндөө ашиггүй юм гэрээн дээр ингээд аргагүй ихэн зурцсан юм байл үүссэн юм шүү. Тэг яг сураагүй байсан зүгээр баяр надад ерөнхий сайд надад нэг зүйл ярьж ирсэн. Бид нар ч гэсэн энэ дээр миний өөрийн барьдаг байр суурь бол оюу толгойн гэрээн дээр өмнө барьж ирсэн. Би аржилсан намын дарга байхдаа аржилсан нам дээр шийдвэр хүртэл гаргуулж ирсэн. Энэ оюу толгойн гэрээн дээр хувь эзэмших шаардлагагүй Монгол улс. Нэг тийм бас яригдал байсан л да. Тий, хувь эзэмших шаардлагатай байсан юм шүү. Тэр чинь нөгөө цуглаан болоод гудамжинд улсууд гараал, шаардал, янз бүрийн нэртэй хөдөлгөөнүүд үүсэл тэрэнд л авч явж байгаа. 50-аас дээш хүмүүс тэгэл бүр хууль муулиндээ өөрчлөлт оруулаад өнөөдрийн Монголын зовлон байхгүй юу? Уг нь бол Монгол өөртөө тэгж заавал 100 гутал нийлүүлэх юмны 34 гутлын одоо Монголын өр болгож авч үлдээд байх ямар ч шаардлагагүй. Тэгэхээр ахиухан шиг татвараа тавиал байгаль орчныхаа асуудал, бусад асуудлаа тулгаал тавихад олон улс ойлгоно. Одоо наадуулын чи оюу толгойнхны өөдөөс нь барьж гүйдэг зүйл бол тэр хувь эзэмших. Нэгэнд 34% эзэмшнэ гэд бид нар өөрсдөө үнэгүй эзэмшнэ гэд дайрч байгаа учраас нөгөө талаас нь тэр улсууд одоо оруулах ёстой тэр чангаруулах ёстой залтуудаа зөндөө оруулж байгаа. Бид нар энэ хуулийг өөрчлөх, сайжруулах одоо энэ гэрээг сайжруулах бүрэн боломж байсан. 34-50% гэж ярьсандаа бантаа тэрэндээ автаад нөгөө талдаа баахан зүйлийг алдаа хийсэн байж магадгүй. Би зүгээр нэг юм хэлэхэд би баяр гэдэг түрүү нэг зүйл хэлсэн шүү дээ. За хувь эзэмших хэрэггүй гэдэг асуудлыг би ерөнхийлөгч болооч тавьж ирсэн. Гэтэл яг ингэж ирсэн. За хувь эзэмшихгүйгээд ингэхээр яг дотооддоо одоо энэ утас ингээд утас сунгаа татж байгаа юм шиг болж байна. Энэ утас бол ингээд тасарна. Бид нар энэ гэрээг байгуулж чадахгүй.
Нөгөө талаас нь бидний тавиад байгаа одоо тэр бусад зүйлийг тавихаар энэ хөрөнгө оруулагч орж ирэхгүй. Дахиад 34-ийг 35 болгоё, 50 болгоё гэдэг асуудал тавихад бид нар энэ Rio Tinto гэдэг хөрөнгө оруулалт байхгүй. Яг энэний цаана ерөнхий сайд ерөнхийлөгч хоёр юу бодож ирсэн гэхээр ганц л юм бодож ирсэн. Яг ганц л юм ярьж ирсэн. Тэр нь юу вэ гэхээр 3 дахь орны хөрөнгө оруулалт Монголд хэрэгтэй. Монголын тогоод дэндүү хазаачлаа. Бид нар 90-80% нэг улсаас хараатууллаа. Эдийн засгаас ийм хэмжээнд хараатуулах юм бол бид нар улс төрийн тусгаар тогтнол бие даасан байдал энэ бүхэн чинь алга болно. Ийм учраас үнэхээр энэ дээр 3 дахь хэмжээний ийм том хэмжээний 5 тэрбумын 10 тэрбумын хөрөнгө оруулалт орж ирж Монголын энэ эдийн засаг тэр тогоо чинь тэгшрэх байхгүй. Ийм хэмжээний юмыг харж ийм хэмжээний юмыг ярьж суудгийг. Би бол танаас эсрэг саналтай байна л да. Магадгүй буруу ч гэж магадгүй. Гэхдээ бол хэрвээ Монгол улс одоо энэ томоохон орд дээр өөрийн эзэмших хуваа бас 50-аас дээш байхгүй бол энэ чинь тэгэл гадны гүрний 3 дахь гүрний эзэмшилт ингээл алга болно гэдэг юм ойлголт. Та түрүү хэллээ шүү дээ. Татвараа олигтойхон тавиад хувь эзэмшихгүй байсан бол илүү мөнгө Монголд орж ирэх байсан гэж. Гэтэл одоо 150 сая долларын татвараач авч чадахгүй ингээл маргаан үсчээд хэвээрэл байгаад шүү дээ. Хөөрхий яг хөө тэгвэл орж ирэх эзэн тодорхой шүү дээ. Үгүй нэг л улс Монгол руу орж ирнэ. Оюутлогын хөрөнгө оруулагч өөр л улс байх байсан. Яг шууд хэлэх юм бол манай өмнөд хөрш байх байсан. Нэг бол хойд хөршил байх байсан шүү дээ. Тэгээд эндээс нэх өнөөдрийн тэр 3 дахь орж ирснээс нэх илүү гараад байх юм байхгүй шүү дээ. Бид нар ийм хэрүүл ярьсаар байгаад, ийм хэрүүл давтсаар байгаад нөгөө уугаагүй архиндээ согтно гэдэг шиг монголчууд бүгдээрээ юм болцсон байгаа. Хэвлэлийнхэн сурвалжлагч бүгд ингэж ойлгодог л болцсон байхгүй. Энэ л эмгэн л шүү дээ. Таныхаар тэгэд хангалттай өндөр татвар тавиад тэрийг авч чадах байсан уу гэж би асуугаад байна. Чадлаггүй гэдгийг. Яаж? Чадахгүй бол юу гэж төр зэсэг байна. Одоо 150 сая доллар авч чадсан байгаа шүү дээ. Өнөөдөр ч гэсэн авч байгаа. Наа чин тэр юугаа тэр татварын маргаан хийж байгаа бол хаач ойлгоно. Тий. За тэгвэл 5 толгойн асуудал дээр сайхан бэлгийн засгийн газар үе 5 толгойн гэрээг одоо том компаниудтай ингээд яг гэрээг үзэглэхийн өмнөх өдөр их хурлаас энэ нэг одоо шууд бойкот гэж зогсоосоо. Тэгэхээр энэ дээр бол тэр гэрээг одоо монголчуудад ашиггүй луврын гэрээг бас хийхэд сайхан бэлэг элбэгдорж нар бас нөлөөлсөн гэдэг ийм яриа байгаа. Одоо би ч өмнө нь бас ажиллаж байсан. Бис өөрөө сөрөг хүчин байсан. Энэ улс төрийн амьдралд одоо тэмцээл ингээл гудамжинд хүртэл явж лээсэн юм хүн л дээ. Зүгээр ингээд харахад үнэхээр бодож байсан. Би энэ улсуудын энэ яриг хязгаарч үгүйсгдэггүй. Энэний төлөө би шүүх мөнх гэж ингэж гүйхгүй. Гомдож барих ямар ч шаардлага надад байхгүй. Өөрөө асуулаа барилаа гэд би ингээд хариулахгүй ингээд бултах юм зүйл байхгүй. Тийм яриа байгаа. За. Тэгэхээр би зүгээр нэг л зүйл хэлье. Шинхуад давуу тал өгөх гэдсэн юм шүү та. Тий. Нэг л зүйл хэлье. Хэрвээ бид нар Оросын холбооны улс нүүрсээ зарж дуустал хүлээн гэвэл бидний нас байтугай нүүрсний ч нас хөрөхгүй. За. Тийм нэр. Энэ нүүрс үнэхээр тийм их байгаа бол авъя гэж байгаа бол авах талд нь өгжээ. За. Манай өмнөх хөршийн одоо удирдлага дээд түвшний хүн надтай уулзаад нөгөө хэлцээр дээр хүртэл хамт одоо зоогон дээр хүртэл надад хэлж исэн үг байдаг. Хятад 10 жил манай эдийн засаг 10%-аас дээш өсөж илээ. 10 жил явхад дэлхий хожлоо. Монголчууд бол харин тийм хожил хийж чадсангүй гэж. Тэр нь зүгээр л бидний дотоодын хэрүүл байхгүй. Дэд үтсээ бид нар тэр үед маш хурдан тавиал тэр нүүрсээ заршин шиг зараад орж ирсэн мөнгөөр эдийн засгаа томруулаад ард иргэдийнхаа хуримтлалыг бий болгоод илүү олон бизнес үүсгээл ингээл цаашаа явах боломж байсан. Одоо тэд нар юу гэж хэлж байгаа нөхөр одоо манай эдийн засгийн өсөлт 7 байгаа. Хятадын өсөлт 3%-аар 4%-аар бууна гэдэг бол тийм хэмжээний тэр нүүрс гаднаас авах, тийм хэмжээний хөрөнгө оруулалт гаднаас орж ирэх, тийм хэмжээний ашиг бусад орон олох тийм боломж нь хаагдчих. Тэгэхээр би зүгээр ганцхан юм хэлье. Над нэг дандаа үргэлж бодогддог юм бол Монголд түүхэн боломж гэдэг бол ховор олддог орн. Үнэхээр түүхэн боломж олдож байгаа бол цаг алдаж болохгүй, хугацаанд нь улс төрийн зоригтой шийдвэр гаргаад ашиглаад явах хэрэгтэй. Та бол ерөнхийлөгч байхдаа надад ярилцлага өгөхдөө 5 толгой бол одоо алдагдсан боломж гэж хэлсэн тийм үү? Энэ дүгнэлтэндээ хэвээр байна уу? Би ерөөсөө тийм биер нь миний байр суурь нэх өөрчлөгдөд байдаггүй шүү дээ. Тэгвэл ягаад одоо энэ 5 толгойн гэрээг тухайн үед зогсооснороо Монгол улсад одоо жил тутам 5 толгоогоос 2 ихний төгрөгийн одоо орлого орж ирж байгаа нь харин ч Монголд ашигтай авч үлдсэн гэж яриад байгаа байхгүй. Тухайн үед авч үлдсэн гişүүдийн зүгээс.
Тийм зүйл ярьж байгаа бол одоо тэр хүмүүсийн л бодол шүү дээ. Хүнийг шүүмжилж байгаа бол би тэр хүний бодол. Одоо надад уурлаад мэдэгдэл хийж байгаа бол тэр хүний л уур хүрсэн байх. Тэр хүн тэгж бодож болно шүү дээ. Тэр хүн тэгж ярьж болно шүү дээ. Тэр хүний зөв байж болно шүү. Тэр хүн зөв гэж бодогдож болно шүү дээ. А цаг хугацаагаар тэр нь буруу байсан байж болно. Би зүгээр л те Оросын холбооны улс өмнөд хөрш рүү нүүрсээ зарах одоо Оросын холбооны улсад тэр Оросын холбооны улсын зах зээлийг хамгаалсан өөр нэг орны зах зээлийг хамгаалсан юм шиг тийм одоо зүйлийн төлөө гүйлдэж эргүүлээд Монгол улсаа 10 жил 20 жилээр хохирож болохгүй. А ер нь бол зарим нэг талаар харж байхад энэ буруу үйлдэл гаргаж байгаа, буруу үйлдэл хийж байгаа юмнаас бид нар бүгдээрээ сургамж авдаг. А дээрээс нь засгийн газрын гишүүд юм уу улс төрчид гэрээ хийх гэдэг гүйдгээ болчих. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн миний үеийн бүр бараг 7-8 жилийн өмнөх шийдвэр байгаа шүү дээ. Тэр мэрэгжлийн аж ахуй нэгжээр нь хийлэг. Тэгээд засгийн газар тэн дээр л хяналт тавь. Тэгээл болоо. А хэрвээ мэрэгжлийн аж ахуй нэгж нь хийгээ буруу хийцэн байх юм бол тэн дээр нь торгуул тавь. Ингэж л явах ёстой шүү дээ. Ийм маягаар бид нар хууль дүрмээ өөрчлөөл цаашаа явах ёстой. Энэ мэрэгжлийн аж ахуй нэгжийг оруулах гэхээр л нөгөө манай компани танаа компани гэж хэрэлдээд байгаа юм биш үү гэж хараад байна. Яг чи өнөөдрийн хэрүүл надаас асуугаад байна. Одоо би хэрүүлийг хэрүүлээр хариулаад суух юм бол улсууд ууйдэн шүү. За дараагийн асуудал. Эрдэнэт бол бас хэрүүл айлан болчиход байгаа. За 51-49 гээд хоёулаа бас нэг эргэлзээтэй юм асуудал байна. За 51% нь бол олон улсын арбитрийн шүүхтэр бас ингээд торгуулд орчоод байна л да. Тэгэхээр барьцаанд тавигдаад Жастин Батхуугийн үед байсан тэр хадгаламж банкыг төрийн банк болгож хувирахад бас таны нөлөө оролцоо байсан гээл бас нэг юм асуудал үүсчихлээ. Тийм нөлөө оролцоо байдгүй. Би хэллээ шүү дээ. 100% хардаж яж болно, хүн хардаж болдог. 99% дандаа л худлаа байдаг юм даа л гэж. Ер нь үнэхээр хянуу шиг болгоод ярьсаар байгаа тэрэндээ итгээд тэгээ тэрнийгээ зарим нь дуурайх гэж ингэж буруу гэж үзэж байгаа бол тэр алхмыг буруутгах хэрэг одоо буруу гэхээс илүү тэр нөхцөл байдал үүссэн эрх зүйн орчин стандартаа чангалал яв. Тэр буруу хүнтэйгээ хуулийнхнаараа тэр хариуцлага тооцвол ингээл явах хэрэгтэй шин. Одоо энэ олон улсын арбитрийн шүүхээс тавьсан тэр 100 гаруй сая долларыг хаанаас хэн яаж төлөх вэ гэж маргаад байна. Өдөр болгон л одоо торгуулах хүү тусаад байна шүү дээ тий. Тэгдэггүй бол тэр аж ахуй нэгжийнхаа гэрээ тэр одоо үйлдвэрийнхаа тэр гэрээ хамтын ажиллагааны тэр юмд л өөрчлөлт оруулчихлаа. 49% талд ард бас таныг байгаа гэж яриад байгаа. Одоо бүхэл юмны ард би одоо зүгээр нэг тийм хурга тугал эргүүлээл нэг тийм хонь малдгал нэг малчин айлын бույд малчин айлын гэрт өсч төрсөн хүн шүү дээ. Тэгвэл тэр өссөн төрсөн газрын тэр ус тэр хэцхийн нөлөө тэр юм бол хүнийг үргэлж дагаж явдаг. Тэгэхээр тэр хүмүүжил гэдэг бол нэг үгээр хэлбэл жоохон өсөөд цаашаа яваад ингээд ирэхээр тэр хүний эрдэм болж хувирдаг. Тэгэхээр тийм эрдэм тэгж хулгай хийдэг тийм хүмүүжил бол надад байхгүй. 49% дээр бүр тусад нь ингээд лайв хийгээ зөвхөн энэ асуудлаар би ярьж чадна. Дээрээс нь 49% үнэхээр болохгүй бол та нар их хурал дээрээ нээлттэй сонсгол хийчих. Тэгээ намайг дуутчих. Тэг төр 49%-ийг төрд нийгэмчлээ гэж яриад байгаа шүү дээ. Намайг дуутчих. Тэгээ тэрэндээ орол. Нийгэмчлэн үү яа нь юу ч гэсэн Монголд аваад ирсэн одоо Монгол дотор энэ асуудлыг ярил л та. Тэгвэл АСЕМ-ийн Монгол зохион байгуулсан асуудал бол одоо Монголын нэр хүндийг дэлхийд дахинд бас өөрөхөд нөлөөлсөн арга хэмжээ гэж үздэг. Гэхдээ энийг дагаад бас нэг хард толб яригдж байгаа. Энэ АСЕМ-ийн мөнгнөөс таны дор ажиллаж исэн ч юм уу хүмүүс бас ингээд мөнгө эзэн уусан гэдэг асуудал ингээд шалгалтаар илрээд ахшгүй энэ дээр та ер нь ямар мэдээлэл вэ? Тийм шалгалтаар илэрж байгаа юм байгаа бол хуулиар нь хариуцлагын тооц нэгдэг байрт. Хоёрдугаарт одоо тэнд 22 тэрбум төгрөг төсвөөс гаргаад 19 тэрбум хэдэн зуун төгрөгийн чөлөө зарцуулагдаад бусд нь эргэж орсон. Энэ тухай би бүтэн цагийн тайлбар өгсөн байгаа. Тэрнийг миний Twitter рүү ороод юм уу YouTube рүү ороод бүтнээр нь харчих. Тэр ярьж байгаа яриаг наад зах нь бүтнээр нь харчаал үнэлт өгөх гэж оролдол. Нөгөө 30 гэр бүл дотор бас таны гэр бүлийг багтаачихсан явж байгаа. Та тэгэхээр хичнээн компанид хувь эзэмшдэг вэ? Би багтдаг, тэр багтдаггүй гэл одоо би ингээл ярих юм болов те. Дахиад нөгөө хэрүүлээр тэгэхээр миний тэр хувь эзэмшдэг, миний тэр хөрөнгө орлого ямар байсан бүгдээрээ тэр хөрөнгө орлогын мэдүүлэг нь байж байгаа. Одоо таны гэр бүлийн бизнес ямар чиглэлээр байна? Гэхдээ бид нар нэг модоо барьсан улсууд биш шүү дээ. Би түрүүн хэллээ. Таны олж байгаа орлого хууль босоо үгүй юу л гэдэг асуудал байхгүй. А миний гэр бүл дотор хууль босоор олсон орлоготой тийм бизнес байхгүй. Нэг юм хэлчихье. Бүх юм одоо өнөөдөр бүх юм нууцгүй болсон. Нуух гэж оролдооч хэрэггүй. Харин энэ нууцгүй байдаг юмыг хуулиндаа тусгаад шилэн данс гэдэг юм бүх юмаа шилэн болгоод тэрний эрхийн тэрнийх нь хяналтыг ард түмэндээ өгч.
Энэ олон нийтийн мэдээллийн хэрэгсэлдэг. Тэгээд эндээс хөндөж байгаа асуудлаар шийдвэр гаргаад хууль хяналтын байгууллага нь шалгаад ингээд шийдвэрлээ цаашаа яв. Зүгээр таны санаачлан байгуулсан дээр олон улсын дунд сургуулийн төлбөр бас хэтэрхий өндөр байна гэж шүүмжлэл яриад байдаг л та. Би тэнд дээрээсээ оролцдог. Тэнд оролцоод тэнд би тэрнийг тогтоодог тийм оролцоо над дээрээсээ байхгүй. Тэрнээс надад орж ирсэн нэг ч төгрөг баг. Та хувь эзэмших юм шүү одоо. Үгүй харин эзэмшдэг. Тэнд эзэмшил байгаа тий. Тэгэхээр төлбөр нь бас арай өндөр гэдэг дээр та бас санал хэлж байна. Тэрнийг би тийм юм хэлээд байдаг. Тийм хэмжээний хөг надад байхгүй. Тэгэхээр одоо ерөнхийлөгч байхдаа та бас нэг 20 30 хүүхдийг бас нэг дэрэгдээ аваад бас халамжилж өсгөж байгаа гэж хэлсэн. Одоо тэр хүүхдүүд чинь байгаа юу? Одоо ер нь том болоод гэрлөөгөө очоод одоо тэр чинь нэг ингээд том болоод ирэхээр эцэг их нь ер нь хүүхдийн ойр хав одоо нэг тийм ах дүү хүүхд гэж ерөөсөө байхгүй байгаа шүү дээ. Тэгээд эргүүлээд нэг 13 4 хүрэхээр тэгэл эргүүлээд авд юм байна л да. Бид нартэйгээ ер нь эргэж холбоотой байгаа юу? Холбоотой байгаа. Ерөнхийдөө бас боловсрол эзэмшигт нь та бас дэмжиж тусалж ирсэн үү? Тусалгүй яах. Хүүхдүүд тань бас таны араас улс төрлөө яваад эхэллээ гэж харлаа. Та ер нь яаж дэмжиж зөвлөдөг вэ? Хүмүүсийн л одоо өөрсдийнхэн сонголтын асуудал шүү дээ. Бид нар өөрсдийнхөө хүүхдүүдийг одоо насанд хүрсэн хүүхдүүдийг энэ миний хүүхэд байгаа ингээл цэцэрлэгт байгаа юм шиг ингээ байлгаад авах хэрэггүй л байхгүй. Тэр хүмүүс явдгаараа явал онвол алдвал алдаал тэгэл явах тэр хүний л сонгож авч байгаа зам шүү дээ. Ер нь зүгээр улс төрлөө ороход та дэмжсэн үү эсвэл дэмэдэ гэж татгалцсан уу? Бид нар зүгээр хоорондоо ярилцдаг зүйлүүд мэдээж байгаа шүү дээ. Ер нь зүгээр энэ парламентын үед бас үндсэн хуулийн өөрчлөлтийг одоо өөрчлөх ганц боломж байгаа. Тэгэхээр энэ өөрчлөлтийг зүгээр хийхдээ ерөнхийлөгчийн эрхийг хасаад ерөнхий сайдын эрхийг нэмэх юм шаардлага байгаа гэсэн юм санал яваад байна. Та энийг юу гэж харж байна? Нэг юмаа сайжруулээд нэг юмар нэг харилцаагаар нь оролцсон дээр гэж би бодож байгаа. Өнөөдөр бол нэг харилцаа их юм бол бид нэр гүйцэтгэх засаглалаа ажилдаг ийм ажиллагаатай хариуцлагатай бүтээлчийн механизм болгож хөргөмөр байгаа. Хүчтэй ерөнхий сайдтай болох. Яг хүчтэй ерөнхий сайдын хүчгүй ерөнхий сайдын үндсэн хуулийн тим эрх хэмжээтэй болох хэрэгтэй. Үндсэн хуулинд хүрэхгүйгээр өөрчилчих маш олон зүйл байгаа. Би сая түрүүн хэллээ шүү дээ. Ингээд намд одоо ерөнхий сайдыг тойроод асуудал үүсдэг бол эхлээд намынхаа даргийнхаа асуудлыг шийддэг. Японд абиа очоод 3 жилийнх нь хугацааны үе яхад өөрийнхөө намын баг хурал дээр очоод санал хураалгаад дахиад намынхаа даргаараа үлдээд дараа нь Японы хэвлэлийнхэн юу гэж харж ядг вэхээр абиа дахиад 3 жил 4 жил ерөнхий сайд хийх юм байна гэж харж ядг. Тэгэхээр ерөнхий сайдаа унахчаад ерөнхий сайдаа хайдаг бишээ. 3 хоногийн дотор ерөнхий сайд боожно гэж байдгүй маа. Тэр 30 мянган хүнийхээ дотор тэр хайгуулаа хийгээд энэ ерөнхий сайдаас хамаагүй илүү дараачийн хүн тодорч байгаа болвол тэр нь улс төрлөөгөө орж ирдэг замаараа ордог. Энэ хэлбрээрээ явах хэрэгтэй. Ингэх юм бол Монголын засгийн газар Монголын улс төр итгэлтэй нөгөө талаар тогтвортой байна л гэж хэлэх гээд байна. Одоогийн ерөнхий сайд бол би шүдгүү арслаг хэвээрээ байна л гэдэг байгаа шүү дээ. Намын дарга ерөнхий сайд мөрчлөө. Тэгэхээр бас хуулиа өөрчилж үндсэн хуулийн өөрчлөлтөөр одоо ерөнхий сайдыг өшөө эрх мэдэл нэмэх Өөр шаардлага зөндөө юм байгаа тий. Тэр шүдгүүн тухай би ингээл ярих юм бол энэ улмал шог болно тэр яриа бол. Одоогийн засаглал бол парламентын ерөнхийлөгчийн гэсэн холимог байдал руу орчод байна л та. Шалтгаан нь Монгол улс бол парламентын засаглалтаа мөртлөө ерөнхийлөгчтэй бас 50 гаруй хуулиар эрх мэдэл нэмээд өчлөө. Тийм учраас энэ эрх мэдлийн багасгах шаардлага байгаа гэдэг дээр та юу гэж харж байна? Нэг нэмж өгсөн юм байхгүй. Наа чин зүгээр худлаа. Нэгэнт ард түмнээсээ ерөнхийлөгчөө сонгосон болвол ерөнхийлөгчөө дэмжиж явах хэрэгтэй гэж би бодож байгаа. Ерөнхийлөгчд үндсэн хуулиар өгсөн 15 эрх байгаа. Тэрний яг үнэндээ 3хан эрх нь ерөнхийлөгч бие дааж шийдвэр гаргаад шийтгэл боломжтой байгаа. Тийм учраас тийм маягаар хэрвээ үнэхээр амьдрал мэддэг дундуур нь ороод гарсан хүнтэй ярих, тэндээс одоо юм сонсъё гэж байгаа бол бид нар энэ дээр тусдан цаг гаргаад ярих хэрэгтэй болж байгаа. Ерөнхийлөгчийн засаглал хэрэгтэй юу хэрэггүй юу гэж өнөөдөр асуудаг. Би зүгээр нэг энэ дээр бодож байгаа юм ганц өгүүлбэрээр хэлье. Удаан тайлбарлаж болно. Бид нар хоёр хөршөөсөө Монголын улс төрийн тогтолцоо явж байгаа энэ зам бол өөр байх ёстой гэж би боддог. Хэрвээ бүгд найрамдах хятад ард улс, Оросын холбооны улс бүрэн ардчилсан болоод парламентын засаглалтаа болчлоо гэж бодъё л да. Тэгэх юм бол Монгол ерөнхийлөгчийн засаглалын тухай ярьж болно. Тэрнээс наа энэ тухай яриад хэрэггүй л гэж би хэлэх гээд байна. Засаглалын тогтолцоог өөрчлөх гэхээр мэдээж ерөнхийлөгчийн засаглал руу орох гэдэг нь үгс юм хардлага байгаа хгүй. Энэ дээр
тийм хардлага байгаа бол одоо тэр хардлага тийм хардлага байна гэдээ би давтаад байх ямар ч шаардлагагүй. Тэгэхээр өнөөдөр ард түмэн сонгогдсон хүний тухай би тэгээд амны зоргоор энэ буруу тэр нь буруу гэдээ ингээд яриад суугаад байх шаардлагагүй л байхгүй. Энэ 7 хоногт улсын хурлыг тараах тогтоолын төслийг ерөнхийлөгчийн зүгээс өргөн барих гэж байгаа юм байлээ. Тэгэхээр ерөн зүгээр одоогийн улсын хурлыг тараах цаг нь босно уу юу гэдэг дээр та ямар байр суурьтай? Тарах гэсээр байгаа дахиад 2 жил болох байлгүй дээ. Дараагийн сонгуультаа тулна даа. Ерөнхийлөгчийн зүгээс асуудлыг оруулж ирсэн ч гэсэн улсын хурал бид нар тарахгүй гэж шийдвэр гаргахад ойлгомжтой тийм үү? Тэгээд чи мэдж байгаа юм л яагаад асуугаад байгаа. Тэгэхээр үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн 3 хүн гуруула 3 тишээ хараа суудсан ийм байдал ажиглагдаад байна л да. Тэгэхээр их хурлын дараах ерөнхий сайд ерөнхийлөгч 3 өөр тишээ харж суусан цагт ер нь Монгол улсын бодлого ер нь нэг тал руугаа явж чадахгүй л ийм байдал үүсчихэд байна. Тэгвэл аюулгүй зөвлөлөө үндэсний аюулгүй байдлын хууль гэдээ байж байгаа. Зөвлөлийн хууль гэдээ байж байгаа. Тэрнийг л өөрчилт. 3 толгойг өөр нь харуулдаг хуультай л болчихгүй тий. Таны үед бас ийм зөрчил байсан л дээ тараа тийм үү? Нэг намын хүмүүс мөртлөл ойлгохгүй байсан шүү. Ер нь хүндрэлүүд байдаг. Ерөнхийлөгчийн эрх мэдэл гэдэг бол гамтаа адилх ёстой л эрх мэдэл шүү дээ. Тийм биз дээ тий. Их хурлынх ч адилхан, ерөнхий сайдынх ч адилхан зөв эдлэх ёстой л эрх мэдэл тий. Тэгэхээр төрийн 3 хүндрэлгийн эрх мэдэл нэлээд олон зүйл дээр давхцаад байгаа учраас энэ зөрчил үүсээд байна уу? Та юу гэж харж байна? Яг хөө тийм зөрчил байгаа бол түүнийг хуулиар засаад явах бүрэн боломжтой л гэж би харж байгаа. Тэгэхээр үндсэн хуулийг өөрчлөхөөс аргагүй. Үндсэн хуулинд өрөхгүйгээр зөндөө олон аргууд байгаа. Зөндөө олон өөр хуулиуд байгаа шүү дээ. Органик хуулиудаар засаад явах боломжтой. Та бас нэг дагуул хотыг бий болгох тухай ярьж байсан. Яагаад энэ санаагаа гинтийн яриха болчихвоо? Уг нь бол та анх нүүхүү үлдэхүү гэдэг ийм лекцийг тавиад хар хоринлууд нийслэлийг нүүлэх тухай бас санааг тавьж исэн. Ер нь энэ санаагаа цаашдаа үргэлжлүүлэх гэсэн байна. Тэр үед одоо чим дугаа хүртлийн саналыг дэмжээл тэнд одоо ажлын хэсгийнх нь ахлагч болоод бид нар хамт ажиллаад Монголын засаг захиргааны нэгжийн өөрчлөлтийн тухай өнөөдрийн байгаа одоо 400 хэдэн сумыг 90 хэд рүү оруулж ирэхээр тэгээд ингээд 5 бүсчилсэн одоо бүсийн юм руу орохоор 5 одоо үндсэн ийм засаг захиргааны нэгжийн төвтэй болохоор гэд саналууд оруулж ирсэн. Тэр үед бүтээгүү зөндөө санал байдаг юм дөө тий. Энэ нэг 8 жилийн хугацаанд 37 хууль санаачилсан байдаг. Тэрний 25 хууль тогтоомж нь ороод хэрэгжээд явсан байдаг. Маш олон үндсэн шинж чанартай хууль тогтоом санаачлагууд ордог. Ерөнхийлөгч сайн зүйл санаачилж болно шүү дээ. Үнэхээр тэр нь хууль тогтоомжинд нийцээ зөв байгаа бол зөвлөе болох хэрэгтэй. Ер нь дагуул хотыг бий болгохгүйгээр одоо өнөөгийн энэ төвлөрөл утааг арилгахгүй гэдэг дээр та юу гэж харж байна? Одоо яг үүндээ засгийн газар үйлдэлээ гэх юм л өнөөдөр нутаатайгаа тэмцэх ёстой. Би 16 онд одоо үндэсний аюулгүй байдлын зөвлөл хуралдаад ерөөсөө онцгой байдал зарлая. Ерөнхий сайд бол энэ онцгой байдлыг удирддаг хорооны дарга болох ёстой. Яг ингээд 3 жил ажиллах юм бол энэ нутааны асуудлыг бид нар шийдэж болно. Наад зах нь бүрэн газжуулах одоо Оросын холбооны улсад тэр аж ахуйн нэгжүүд нь ч хүртэл байж идэг шүү дээ. Оросын холбооны улс манай хойд төрчин маш их газтай. Асар их хэмжээний газ оруулж ирээл яг энэ худган дээр ус тараадаг шиг тараагаал тэр сүлжээнүүдийг бий болгоод хийхэд бол 2 жилийн дотор утааны асуудлыг үндсээр нь шийдэж болно. Дээрээс нь орон сууц мууц гэдэг энэ утаан дээр би одоо 15 6 тийм одоо шийдлийн тухай ард иргэдтэй мэрэгжлийн хүмүүстэй ярьж байгаад бид нар гаргаж ирсэн. Яг энэнийг өнөөдөр санаа зовж байгаа бол энэ асуудлаа шийдэлтэй. Улс төр дотор хариуцлага муу байна гэж байгаа бол энэ улс төр дотор хариуцлагатай болгодог ажлаа их хурл хий. Өнөөдөр ерөнхий сайд юу хийж явах ёстой вэ гэвэл миний харж байгаагаар Монгол улсын эдийн засаг хатин гişрээд энэ нэг 10 тэрбум долларын эдийн засаг чинь сүүлийн хэдэн жил явлаа шүү дээ. Одоо энэ нэг 30 тэрбумын долларын эдийн засаг болгох хэрэгтэй. Үүнийг л яар. 500 мянган төгрөгийн цалинтай байсан хүн тухайн үедээ 300 доллартай тэнцэж исэн. Өнөөдөр 500 мянган төгрөг чинь 180 доллар болчлоо. Энэ бол хамгийн том аюул байгаа байхгүй юу? Эннийг яаж явуулах вэ? Өнөөдөр Монголын төсөв алдагдaltaа орж ирж байна. Хэрвээ төсөв алдагдaltaа оруулж ирж байгаа бол шууд сангийн сайдаа өөрчлөлтгөл болчих. Төсөв алдагдaltaа болж байгаа төсвөө дахиад засаж байгаа бол сангийн сайдаа халдгал болчих. Яг ийм хуулийн заалтал өнөөдөр их хурл өөрчилж төсвөө алдагдaltaгүй болгочих. Зэрэглэлээ аа болгочих. Нөгөө зээлчих зэрэглэл гэдэг. Хэрвээ манай зээлчих зэрэглэл аа болоод Монголын нэр хүнд өсчих юм бол манай аж ахуйн нэгжүүд чинь өнөөдөр засгийн газрын хөөцөлдөж яваад байгаа тэр зээл тэр өндөр хүүтэй бондыг манай аж ахуйн нэгжүүд өөрөө оруулаад ирнэ. Өндөр хүүтэй бонд энэ юмны хойноос засгийн газар явхаа болчих. 10 жилийн дотор эдийн засгийг 10 дахин өсгөж чадсан шиг өнөөдрийн байгаа эдийн засгийг л 3 дахин энэ 4 жил өсгөх тухай хэдүүлээ ярил л да. Ийм юм ярьж энэ тухай санал бодлоо уралдуулах гэж байгаа бол би энд цагаа зарцуулахад бэлэн байна. Яг ийм зүйлүүд дээр өнөөдөр засгийн газар ерөнхий сайд хөөцөлтөд явж явах ёстой.
Тэгэхгүй хүн харуулаад нэг хүн энд нэг муу хүн байна. Тэгжэл тэнд ч нэг хүн муу хүн гараад ирдэг. Энд ч нэг муу хүн гараад ирдэг. Цөөхөн монголчууд бие биенийхээ хойноос ингээл хөөцөлдөд байх юм бол улс орных нэр нь унаал дэлхийн өнөөдөр ямар хурдтай урагшилж байна. Яг үнэндээ болвол 27 жил би энэ улс төр дотор энэ тоглолтод оролцсон. Хамгаалагч нь ч явсан, хөлбөмбөгөөр хэлэх юм бол давтлагч нь ч явсан, хаалагч нь ч явсан. Одоо бол би нэг тийм хүнд зөвлөөд хэлээд эндээс ийм гарч хэрэгтэй байна гэд ингээд хувь нэмэр оруулах юм боломж бол надад бүрэн байгаа. Одоогийн сангийн сайд бол төсвийг алдагдaltaгүй батлах одоо ийм хангалттай боловсралтай юм гэж харж байна. Гэхдээ нөгөө нэг улс төрийн тооцоогоор орж ирсэн төсөв нь зарлага нь нэмэгдээд тэр хэмжээгээр орлого орж ирэхгүй байгаа учраас аргагүй алдагдал үүсчлээ гэж тайлбарлаад байх юм. 2005 онд Монгол улсын төсөв анх удаа ашигтаа гарч ирсэн. 2005 онд манайхан юм хардаг болцсон юм доо. Монголын дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх төсвийн хэмжээ 25% болж ирсэн шүү. Одоо бол 40%, 50% байгаа. Тэгэхээр тэр зардлал багасгал да. Би хурал дээр хэлжсэн шүү дээ. Та нар зүгээр л төсвөлдгөөл болчих. 100% өгдөг байсан төсвөл 30%-аар хасчих. Намайг ерөнхийлөгчөөр ажиллаж байхад хэлжсэн тийм. Миний төсөв одоо 13 байснаа 4 тэрбум хүртэл бид нар буулгаж чадсан шүү дээ. 4 жилийн дотор чи боддоо 4 дахин бид нар буулгаж исэн. Ерөнхийлөгч нь тэгж буулгаж болж байгаа юм. Бусад бүх газрууд тэгж буулгаж бас чадах байхгүй юу? Тэгж чадуулахын тулд нэг бол хуулиа гаргаад батлаад цавчаад өгөх хэрэгтэй. Тэр сангийн сайд тэр хуулийн төсвийн тухай хуулиндаа тэгэл оруулчих л та. Төсөв алдагдaltaа орж ирэх юм бол сангийн сайдыг огцруулах асуудлыг их хурл хэлэлцснээ санал хураана. Төсвөөсөө өмнө тэгэл болоо. Тэгвэл чи сангийн сайд төсөв алдагдaltaа оруулж ирэх үү? Албан тушаалда манайхан дуртай шүү дээ. Тийм учраас ер нь оруулж ирэхгүй л байх. Танаа ардчилсан намын лидерүүд одоо нэг хэсэг байр суурь илэрхийлжсэн. Одоо чимээгүй боцгоочлоо. Тэгэхээр та нар хоорондоо ер нь холбоотой байгаа юу? Та ер нь эргээд намынхаа харьяаллыг сэргээе гэсэн бодол байна уу? Би өөрийгөө бол ардчлалын гишүүн л гэж бодож байгаа шүү дээ, тийм ээ. Намайг бол ардчилсан намаас хинт салгахгүй байх гэж ингэж бодож байгаа. Ер нь улс оронд хамгийн том, хамгийн чухал одоо ажил гэдэг бол тухайн улсын иргэн байх. Тухайн улсын идэвхтэй иргэн байх. Би зүгээр л идэвхтэй сайн иргэн бай гэж бодож байгаа. Ингээд улс төрлөө одоо миний хамгийн хүсэхгүй байгаа юм чиний хэлээд байгаа. Би нэг тэгж улс төрлөө орох энэ төр гэдэг бол миний хамгийн хүсэхгүй байгаа юм. Хэрвээ ингээл цохиол зодоол одоо ингээл татаал байвал одоо айгүй бол татагдаад янз бүрийн юм болох байх. Би ерөнхийлөгчөө болчоод нам байгуулаад, телевиз байгуулаад одоо энд нэг аж ахуйн гэж үүсгээл ингээд яваад байгаа юм ерөөсөө байхгүй шүү дээ. Улс төрийг өмүүлэл яваад байгаа юм байхгүй. Таныг ирэх сонгуул нэр дэвших байх гэж хараад байгаа шүү дээ. Бүү мэд одоо аль намаас нэр дэвших вэ? Би тийм тэнэг хүн биш шүү дээ. Одоо нэг тийм маргаашийнхаа ажлаа хэлээл, нөгөөдрийнхээ ажлаа хэлээл ингэн тэр намаас дэвшин ингэх гэж барьж гэн гээл. Нууцлаад байх шаардлага байхгүй. Надад хийж байгаа, хийгээд явж байгаа төлөвлөсөн зөндөө их ажил байна. Улс төрөөс гадна. Тий. Зөвхөн тэр ажлууд тэр төлөвлөгөөгөө харахад л нэг бие хөрөлцөхгүй хэмжээний ажлууд байна. Та эрх мэдэлтэй байхтай бол улсыг хөгжүүлэх асуудлаар хангалттай олон санаанууд гаргаж ирж ирсэн. Одоо ерөнхийлөгчийн суудлаас буугаад та жирийн иргэн болонгуудаа яагаад чимээгүй болчихоо одоо өнөөдөр чивтерийн ярилцлагыг үзээ сууж байгаа хүмүүс яг тэгж байгаа. Элбэгдорж чи байж байхдаа хийхгүй яасан юм бэ? Одоо л нэг сүрхий юм яриад ингээд идэг гэж. Яг үндэ би нэг л юм хэлье. Байж байхдаа би хийх гэж нэлээд оролцсон. Хийж чадсан чинь би хийж чадаагүй чинь би. Ерөнхийлөгчийн хийж чадах юм байгаа, чадахгүй юм байгаа. Нэг улс төрчийн хийж чадах юм байгаа, чадахгүй юм байгаа. Нэг их хурлын гишүүний хийж чадах юм байгаа, чадахгүй юм байгаа. Тэр байтугай ерөнхий сайдын хийж чадах юм, чадахгүй юм гэж би. Гэхдээ Монголын тухай гэдэг бодол чиний санаанаас гардггүй л байхгүй. Яг энэ асуудал дээр нэг ингэж бодлоод байна да. Энэ дээр нэг ийм шийдэл байна да гэсэн бодол байдаг. Тийм учраас би зүгээр л чадаагүй учраас гомдолж яриад байгаа юм шээ. Зүгээр л энийг мэдж байгаа. Тэгээд гарцыг харж байгаа учраас нэг ийм маягаар шийдчихвэл энэ болох юм байгаа юм. Уг нь дэлхийн улс орн бусад бүх газар ингэж шийдэж гин, ингэж явж гин, өөттэй явж байгаа нь ингэж шийдэж гин. Манад ингэж шийдчихвэл болно шүү дээ л гэж харна. Тэгэхээр та одоо нэгдсэн үндэсний байгууллагад бас Пакистан улсыг хариуцсан албанд очсон байхаа. Тэгэхээр сүүлийн та Пакистаны эмэгтэйчүүдийн эрхийн асуудлаар бас нэлээд ажил хийгээд байна уу? Одоо тэгж доош нь хийгээд яах вэ? Доош хийгээд надад ирсэн мэдээлэл би асууж шүү дээ. Нүүбийн дарга болох гэж энчил гэх юм те. Хоёр ТV-г оруулж ирээд баахан мөнгө асем хийгээд баахан мөнгө хулгай хийгээд идчихлээч гэх юм те. Тэгээ ерөөсөө иймэрхүү зүйл хариулах юм бол бидний цаг дуусахгүй. Энэ бүхнийг сэдвээр нэр над тийм Пакистан улсыг хариуцсан барьсан тийм юм ерөөсөө байхгүй. Худлаа мэдээлэл юм уу?
Тэр Европын холбоо, тэр одоо нөгөө World Leadership Alliance гэж байдгийн. Тэрний би гишүүн одоо тэр нөгөө дэлхийн удирдагчдын холбооны гишүүн гэж нэг юмд ордог. Тэр нь бол бас амаргүй мэн лээ. Сая одоо ерөнхийлөгч хийжсэн ардчилсан аргаар ерөнхийлөгчөөр сонгогдсон, ерөнхий сайдаар сонгогдсон ардчилсан тийм улс оронтой үжил бодолтой хүмүүсийг нэгтгэдэг тийм холбоо байдгийн. Тэнд холбооны Герман улсын ерөнхийлөгч байсан Гаух, Францын ерөнхийлөгч байсан Олонд бид гурвыг сая авсан. Тэр чиглэлээр хийдэг зөндөө олон ажил байгаа. Үнэхээр дэлхийн нийтэд тэнд очиод ингээд тэр эмэгтэйчүүдийн тухай, тэр байдлын тухай Пакистанд очиод харахад миний нэгд бол маш их олон зүйлээр нээгдэж байгаа. Би олон зүйл сурсан. Тэнд яаж тэр хүмүүс тэр ажлуудыг хийж явж байна? Тэр хүмүүст нэг санал нэмэрлэхэд ямар их баярлж байна те. Ийм маягаар одоо хувь нэмрээ оруулаад явах зөндөө их боломж байгаа. Тэрэн дотор бид нар Монголдо хийх маш олон асуудлууд байна шүү дээ. Хуучин бас нэгэн цагт хамт ерөнхийлөгч байсан нэг цаг үеийн лидерүүд одоо ингээд хамт одоо олон нийтийн байгууллага үүсгээд хамтарч ажиллаж байгаа юм байна гэж харлаа. Тий, бүр өмнө үүссэн байсан байгууллага л да тий. Тэгэхээр та одоо гадагшаа дотгошоо явж явж байна. Энэ хажуугаар нь бас таныг бас гадагшаа явахаар нөгөө нэг казино тоглоод байна гэсэн бичлэг бас сошиалар яваад их юм. Тэгэхээр таныг бас казино тоглохгүй явчихооч гэж хардах шиг тийм байдал үүсэж байна л та. Гэхдээ яг тэнд нэг тэмцээн болж байгаа нэгэл одоо тэнд нь ороод суудаг. Тэгээд тэн дээр нэг бичлэг хийчих гэж бодохгүй шүү дээ. Тэр нь бол миний алдаа. Би зүгээр энэ дээр нэг зүйл хэлье. Би үнэхээр одоо над сайн санаж явдаг олон улсуудад тийм одоо буруу зөрүү ойлголт өгсөн байх гэж боддог. Тэр хүмүүсийн санаа зовж байгаа бах тийм ээ. Тийм газараар одоо ингээд элбэгдорж явж идэгч гэжтэй гэж тийм. Үнэхээр тэгсэн бол одоо би уучлал хүсье. Би дахиад тийм газараар орохгүй, тийм газараар очихгүй гэдгээ энд хэлье. Тэгэхээр таныг бас казино тоглох хоббитон болов гэж бодсон зүгээр нэг удаагийн л би тийм хоббинийхаа болоод явж идэг тийм хүн биш шүү дээ тийм ээ. Ямар ажлаа одоо төрүүлж хийх үү, ямар зүйлд ач холбогдол өгч явах уу гэдгээ бол мэднэ шүү дээ. Тэгэхээр одоо сүүлийн үед энэ арчс нам дотор энэ ардын намын зодон дундуур арчс намынхан гүүж ороод сүүлдээ өөртөө бүлэггүй болох ийм хэмжээний байдал үүсчихлээ л дээ. Тэгэхээр та энийг ер нь намын харьяалалтай байсан хүний хувьд ер нь хөндлөнгөөс юу гэж харж байна? Би зүгээр нэг зүйл үнэхээр энэ улс төрийн намууд бол өөрчлөгдөх шаардлагатай байгаа. Эрс өөрчлөлт хэмээр шүү дээ. Улс төрийн нам дээр асуудал шийдэх гэж байгаа бол өнөөдөр би бол бүгд бүртгэлтэй цахимаар дамжуулаад асуудлаа шийдчихдэг. Цахимаар дамжуулаад бүртгэлтэй гишүүдийн 30% нь дэмжсэн бол энэ асуудал шийдэгдлээ. 50% нь дэмжсэн бол энэ асуудал шийдэгдлээ. 70% нь дэмжсэн бол энэ асуудал шийдэгдлээ. Дээрээс нь дөрмөндөө одоо улс төрийн албан тушаалтын ийм хэмжээний улсын их хурлын гишүүн одоо тэр нэг засгийн газрын гишүүн улс төрийн албан тушаалтын ийм хэмжээний алдаа гаргасан болвол манай намаас 3 бүрэн эрхээ хугацаанд одоо нэр дэвших хэрэггүй ч гэдэг юм уу те. Иймэрхүү маягаар дүрм журмуудаа өөрчлөөл зарлал явах хэрэгтэй. Одоо бусад газар улс төрийн намууд ийм маягаар өөрчлөлт хийгээд явж байна. Манайхан өнөөдөр ярьж байгаа асуудал нь хуучин, арга нь хуучин. Гэтэл тэр асуудлыг шийдэх зөндөө олон шин шийдлүүд байна. Монголд нээлттэй байгаа учраас далаа шиг баян гайхамшигтай сайхан санаанууд байна шүү дээ. Зөвхөн намын удирдлага дангаараа шийдэх биш. Нийт иргэдээр санал асуулга явуулчихад, нийт гишүүдээр санал асуулга явуулчихад гэж та санаа хэлж байгаа юм тийм үү? Тэрнийг дөрмөндөө оруул те. Тэгээд дөрмийнхаа дагуу шийдэл болно л да. Түүнийгээ дотроо наад зах нь хэлэлц. Би тодорхой чиний асууж байгаа тодорхой одоо зүйл дээр би хариулаад байгаа юм ерөөсөө байхгүй. Би ерөнхийдөө улс төрийн нам гэдгийг би улс төрийн намын тухай хуулийн өөрчлөлт оруулсан шүү дээ. Тэр хуулийг их хурл дэмжээгүй. Хэрвээ тэр хуулиар байх юм бол өнөөдрийн бүх улс төрийн намууд тэр хуулийн дагуу татан буугдаад шинээр зохион байгуулагдаад цоо шин орчин Монголд үүсчих боломжтой л байсан. Нөгөө талдаа сонгуулийн тогтолцоог өөрсөндөө ашигтайгаар өөрчлөх гээд унчвуу гэж хараад байгаа юм л та би бол. Би тэр сонгуулийн өмнө миний хэлжээс хоёр л үг байгаа. Нэгдүгээр сонгуулийн хуулийг өөрчилж хэрэггүй. Хэрэггүй. Нэгэнт ялаад ороод ирсэн сонгуулийн хуулийг өөрчилдөггүй. Хоёрдугаарт нь аймаг Улаанбаатарын сонгуулийг улсын их хурлын сонгуулиас тусдаа хий. За. Хамтдагч хийж хэрэггүй. Орон нутгийн сонгуул. Орон нутгийн сонгуул. Ер нь зөв сонгуулийн тогтолцоог ямар хөлбраар явах нь Монголд илүү одоо оновчтой гэж таарч байна. Айл тогтолцоонд сайн муу тал байгаа шүү дээ. Тэгээд сайныг улам сайжруулаад явах хэрэгтэй. Марцнаас та ерөнхийлөгчөөс буусан ч гэсэн одоо 4 жилийн турш та бас нөгөө хамгаалтанд төрийн хамгаалтанд байгаа хэвээрээ байгаа бах тийм үү? Гадагшаа дотгошоо явсан ч бас таны хамгаалт дагаж явах уу яах вэ? Явна. Заримдаа танд төвхтэй санагдах уу яах вэ? Гэхдээ ер нь бид нэр энэ төвхтэй төвөггүй вэ энэ ачааг бид нэр өрөөл явах хэрэгтэй шүү дээ. Энэ бол ухамсартай сонголт шүү дээ.
Ер нь Монгол улсын ерөнхийлөгч байсан бусад хүмүүстэйгээ одоо бас улс орныхоо хувь заяа эрх ашигын асуудлаар ер нь уулзаж ярилцдаггүй. Та бүхэн бас саналаа бас одоогийн төрийн одоо өндөрлөгүүдэд ер нь бас уламжилдаггүй. Үргэлж нээлттэй шүү дээ. Тэгэхээр Монгол улсын ерөнхийлөгчөөр 2 удаа сонгогдсон хүнтэй уулзсных одоогийн улс төр эдийн засгийн нэг ойлгомжгүй хямралтай юм шиг ийм байдлаас гарцын талаар та товч байгаа юм байна. Зөндөө байгаа. Би зүгээр хэрвээ алдсан болвол сургамж ав. Тэр сургамжаа хууль болов. Тэгээд тэр хуулиа мөрд. Хуулиар л асуудлыг сайжруулна. Тэгээд стандарт тавь, стандартаа улам чангаруулад явах хэрэгтэй гэдэг ийм л зүйлийг хэлье. Монголд өнөөдөр үнэхээр эдийн засгаа өнөөдрийн байгаа эдийн засгаа маш богино хугацааны дотор бид нар тэлэх хэрэгтэй байна. Иргэдийнхаа хуримтлалыг асар хурдтайгаар нэмэх хэрэгтэй байна. Улс төр дотор байгаа хамгийн буруу юм бол хариуцлагын асуудал байна. Эннийгээ бид нар хуулиндаа оруулж өгөх хэрэгтэй. Энэ мөнгө төгрөгтэй холбоотой юм улам шилэн болгох хэрэгтэй. Бүрийн илүүтэй иргэдийнхаа хяналтанд өгөх хэрэгтэй. Иргэдийн энэ шүүмжилж байгаа гаргаж ирж байгаа энэ эрхийг хааж боож болохгүй. За баярлалаа. Ингээд бидний ярилцлагаа гүүгээр өндөрлөж байна. Тэгэхээр Монгол улсын төрийн тэргүүн байсан хүний хувьд одоогийн улс төрийн нөхцөл байдал үүсэж байгаа асуудал дээр та бас өөрийнхөө байр суурийг илэрхийлээ. Нөгөө талаар таны талаар одоо гадуур яригадаад байсан янз бүрийн эргэлзээтэй асуудал дээр бас тайлбар няцаалт өгсөн танд баярлалаа. Ингээд жирийн иргэн босон ч гэсэн одоо улс орныхоо бодлогод бас өөрийнхөө хувь нэмрийг оруулж ажиллаарай гэж хүсье. Таны цаашдаа ажил амжилт хүсье. За ерөөл утгарш. За баярлалаа. Тэгэхээр манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцлагаар Монгол улсын ерөнхийлөгч асан Цахиагийн элбэгдорж оролцлоо. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа.